Үлдсэн ят барьцаат зээлийн газар. Манай барьцаат зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд дээрлэх үлдсэн ят барьцаат зээлийн газар. Орой мэнд хүргэе ирэх үзэгчдээ бид та бүхэнд мэдээ танилцуулахад бэлэн боллоо. Анхаарлаа тулно. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Эхний мэдээ танилцуулъя. Агарын мөхөрлийг бууруулах зорилгоор Улаанбаатар хотын гэр хорооллын айл өрхүүдийг шөнийн цахилгааны хөнгөлөлтөнд хамруулдаг. Тэгвэл энэ жилээс орон нутгийн гэр хорооллын айл өрхүүдийг шөнийн цахилгааны хөнгөлөлтөнд хамруулахаар болсон байна. 10,000-аас дээш хүн амтай сум суурин газрын гэр хорооллын бүсэд орших айл өрхийн эрчим хүчний шөнийн хэрэглээг 50% хөнгөлөхөр болсон байна. Ирэх 11-р сарын 1-ээс 2018 оны 4-р сарын 1-ний хүртэл хөнгөлөх бөгөөд хөнгөлөлтөнд 2 тарифт тоолууртай айл өрхүүд хамрагдах боломжтой байна. Одоо бол манай 2 тариф тоолрууд цаанаасаа цагийн механизм, цагийн хязгаарлалаа заагаад өгсөн байдаг. Одоо манай мөрдөж байгаа тарифаар бол 2 тариф тоолрууд нь өглөөний 6 цагаас оройн 21 цаг хүртэл 104 төгрөг 30 мөнгөөр тооцож байгаа. Оройн 21 цагаас өглөөний 6 цаг хүртэлх тариф нь 77 төгрөг 10 мөнгөөр тооцож байгаа. Дорнод аймгийн хэмжээнд 10,355 гэр хорооллын айл өрх байгаагаас 169 нь 2 тарифт тоолууртай байна. Үндсэндээ эдгээр 169 өрх шөнийн цахилгааны хөнгөлөлтөнд хамрагдах юм а. Харин бусад өрхөө цахилгааны тоолоороо 2 тарифт тоолоор шилжүүлснээр шөнийн цахилгааны төлбөрөөр 50% хөнгөлүүлэх боломж бүрдэх юм байна. За мөн өвлжилтийн бэлтгэл ажилтай холбоотой цахилгааны талааны техникийн нөхцөл олгох үйл ажиллагааг эх оны 3 дугаар сарын 1-ний хүртэл түр хугацаагаар зогсоож байгааг мэдгдлээ. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Энэ сарын 20-нд хуралдаахад Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар эх оны нийгмийн эдийн засгийн үндсэн чиглэлийг хэлэлцэнэ. Үндсэн чиглэлийг баталгаатай холбогдуулан төслийг хэрлэн сумын 10 багийн иргэдээр хэлэлцүүллээ. Хэлэлцүүлгийг 2 3 дугаар баг, 1 5 8 дугаар баг, 6 10 дугаар баг, 4 7 9 дугаар баг гэсэн 4 хэсэгт хуваан явуулж иргэдэд үндсэн чиглэлийн төслийг танилцуулж тэдний саналыг сонслоо. Дорнод аймгийн эдийн засаг нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн төслийг Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр, Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэл, Дорнод аймгийн 2016-аас 2025 оны хөгжлийн хэтийн зорилт 2030 он хүртэлх төсөөлөл, аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг үндэслэн боловсруулжээ. Үндсэн чиглэлийг 4 багц бодлогын хүрээнд хэрэгжүүлэх бөгөөд нийтдээ 129 зорилт 310 үйл ажиллагаа төлөвлөгдөжээ. За үүнд зохион байгуулалтын 57 арга хэмжээ, хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын 45 төсөл, хөрөнгө оруулалтын бус шинжтэй 208 ажлаас үргэлжлэн хэрэгжиж байгаа 12 хөтөлбөр, за бодлогын баримт чиг шинээр 17 хөтөлбөр, бодлогын баримт чиг боловсруулахаар сургалт 55, уулзалт зөвлөгөөн 30, олон улсын арга хэмжээ 2-ыг зохион байгуулахаар тусгасан байна. Тэгээд энэ хороолт маань инженерийн одоо дотор байрны дотор инженерийн шугамуд их гэмтэлтэй. Зарим байрнуудад за одоо миний судалгаагаар 12-оос 14 байр дотор 0% байгаад байдаг. Ил 0-ууд их байдаг. Энэ бол хотын Аз зэрэглэлийн бүс. Хотын төв зэсэг шүү дээ. Төв хэсэг шүү дээ. Тэгээд хашаа одоо нэг юм ивэл хороол маань эзэмшлийн тал хашаатай. Тэгээд энэ дотор ингээ 0-тай ил 0 ил юм уустай. Тийм байдалтай амьдраад байна. Энэ асуудлыг одоо нэгдсэн бодлого арга хэмжээгээр шийдвэрлэх боломж байна уу? Мөн энэ иргэдээс маш их санал ирдэг нэг зүйл нь болохоор энэ ивэл хорооллын байрнуудын гадна талын хашааны асуудал байгаа. Энэ хашааг одоо нэгдсэн журмаар цэгцлэх тийм шаардлага тулгараад байгаа. Ялангуяа автомашин чөлөөтэй зорчих боломж байхгүй. Эмнэлгийн болон за магадгүй онцгой шаардлага гараад агаал командын ч юм маш ирэхэд дундуур нь чөлөөтэй зорчих боломжгүй юм нөхцөл байдалтай. Иргэдээс маш их санал гомдол ирдэг. Энд дээр анхаарч өгөөч гэж хэлсэн. Намрын спортгад болсон ш тэр газрыг ерөөсөө ашигладаг. Тийм болохоор ядаж тэр талбайда
бидний бие бэлтрийг хөгжүүлэхдээ талбай болон ядаж ногоон төгөл юм уу ахмад настай хүмүүсийг өглөө өнтер цэвэр агаарт гаргаж алхлуулахад тийм зориулсан тийм талбай бий болгож өгөөч гэж бас санал оруулж байна. Одоо яаж игээд нэг ганц газар гаргаад ер нь зориултын тэр усын соруулдаг тийм уусны нүхтэй болгож өгөөч гэсэн санал хэлж байна. Тэгээд хоёр дахь хар байшин маань одоо бараг 4-5 жил дээрээсээ гоождаг айлын юм нь бүр дандаа нэвтэрч байдаг. Одоо тэрний дээврийг бас солих нэг тийм саналыг би бас хэлж байна. Хоёр нэгэн зүгээр санал дэвшүүлээ. Энэ та нарын дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрийг чинь дэмжиж байна. За энэс зарим нэгэн дээр жоохон тасвар хийгээд энэ улсуудын оруулж байгаа энэ одоо саналуудаас үнэтэйгээс нь хэсэгчлэн оруулж үр дүнгийн үтхэн их түйтэй байна гэж хэлэх гэж байна. За манай энэ ажлыг маань бас өдрөгүүлж байгаа та нарын бүтээлч байна гэдгийг бид ойлгож байна. Дээрээс нь хувийн хэмжлийнхэн гэдэг чинь бидэнд их юм хийж өгч байна, их юм бүтээж байна. Бидний аж амьдралыг бас их дэмжиж байгаа учраас энэ хувийн хэмжлийнхаа улсуудыг чадхалтаараа одоо сайн хөшөө сайн дэмжиж өгмөр байна гэж би одоо батнарын дараа энэ дарга нартаа уламжилж хэлье. Үндсэн чиглэлийн төсөлтөд танилцсан 6-10 дугаар багийн иргэд дээр дурдсан саналуудыг хэлж тулгамдсан асуудлаараа нээлттэй санал солилцсон юм а. Мэдээллийн хөтөлбөрийн ивент гэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. За энэхүү уулзалтын үеэр Хэрлэн сумын 10 дугаар багаас сонгогдсон төлөөлөгчид энэ жил хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлбарлалаа. Хэрлэн сумын 10 дугаар багт хамаарах нутаг дэвсгэрт хийгдсэн бүтээн байгуулалтын тухайд ялалт хороолол дундуур 500 м хатуу хүчлэлтэй автоцсан барьж ашиглалтанд оруулсан. За мөн шинэ усан сан төслийн хүрээнд уур хаажин хороолол шинээр усан сан ашиглалтанд оруулжээ. Түнчлэн орон сууцны 26 дугаар байрны дээвэрт их засвар хийсэн зэргийг дурдлаа. Харин эх 2018 онд ялалт хороолол дундуур тавьсан хатуу хүчлэлтэй автоцамыг үргэлжлүүлэх, за мөн 4-10 дугаар багийг холбосон шорон замыг хатуу хүчлэлтэй болгох, гэр хорооллын гэрэлтүүлэх төслийг 10 дугаар багт хэрэгжүүлэх, ялалт хорооллыг 11 дугаар баг болгон иргэдэд төрийн үйлчлэгийг ойртуулах ажлыг зохион байгуулах зэргээр төлөвлөсөн ажлаа танилцууллаа. Одоо энэ 4-5 хоногийн дараа болох аймгийн иргэдийн улсаар шийдсэн тохиолдолд энэ маань 9 хонд хэрэгжиж байна гэдэг та бүхэн бас ойлгороо. Тийм учраас ялалт одоо хорооллыг дуусгах 11 дугаар баг болгоод тэгээ энэтэй холбоотой ямар асуудал гарах вэ бид нар өөрчлөлт тооцоо судлаар хийсэн байгаа. Тэн дээр байгаа иргэдийн одоо иргэний хөндлөх юм одоо үйл хөдлөмжийн гэрчлэгээ газрын гэрчлэгийг солиход 30 гаруй сэдвийн зардал. Энэ зардлыг одоо төсвүүдээр нь тусгаж өгч энэ асуудал бас шийдэгдэх гэдгийг та бүхэн анхаарах хэрэгтэй. Ингээд 11-р баг шинээр байгуулагдвал Дорнод аймгийн маань төв 10 багтай өсвөл 11 баг байгуулагдана. Ингэснээр бид нар эх оны одоо үндсэн чиглэлийн төсвүүдээр та бүхэн харсан байгаа 11-р баг одоо хэрвээ байгуулагдах шийдвэр гарах юм бол аймгийн улаас энэ дээр багийн ажлын ялганы байр барих хэрэгтэй болно. Мөн өрхийн эрүүл мэндийн төвийн салбарыг яг тэр дундаа иргэдийнхээ дунд байгуулъя гэсэн ийм зорилт өгч. Өөрөөр хэлбэл ялт хорооллынхоо дунд нэг ойролцоогоор 8-9 иргэний орчимд юм уу эсвэл нэг 10 дугаар иргэний орчимд юм уу 12 дугаар иргэний орчимд юм уу бид нар багийн ажлын ялганы байрыг өрхийн эмнэлэгтэй хамтд нь энэ шиг ийм том бишгэл тэр 10 дугаар 11 дугаар багтаа тохирсон хэмжээний ийм зүйлийг барьж байгуулъя гэсэн. Ийм л одоо судалгаа тооцоо бидний зүгээс хийгээд байгаа. Тийм учраас ингэх юм бол төрийн үйлчлэгээ иргэдэд ойртно. Нэг багийн зохион байгуулалт багийн дагаад ногдох одоо ачаалж бас буурна гэдэг ийм бас давуу талтай байгаа гэдгийг та бүхэнд хэлье. За дараагийнх нь хүүхдийн тоглоомын талбай асуудлыг ярьсан байна. За энийг бол шатараатай шийдэд яв. Энэ засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр бас тусгагдсан байгаа. Энэ дээр бол аймгийн хурлын төлөвшөөс анхаарал хандуулж байгаа. За шинэ хөгжил сургууль спорт талбай гэсэн асуудал ярьсан. Ер нь бид нэр сургууль цэцэрлэгийн бүсгээд төслийг хэрэгжүүлээ явж байгаа. Хамгийн их нэг ажил бол бүх сургууль цэцэрлэгийн орчинд аюулгүй гарцах гармыг бид нар шинээр байгуулж өгсөн байгаа. Хурц харуулагч болон одоо аюулгүй гарцсан тэмдэглэгээр энэ оноос эхлээд 18 оноос эхлээд шатараатаагаар сургуулийн гаднах одоо спорт талбай, ногоон байгууламж, явган хүний зам, за тэгээд одоо гадна камержуулалт спорт тоглоомын төлөвлөгөө зүйлүүдийг бид нар цогцоор нь ингээд шийдэд явна. Тэгээ 20 он гэхэд бол үндсэндээ аймгийн хэмжээнд бүх сургууль цэцэрлэгүүдийн энэ гадна одоо талбай орчныг бол ийм хүүхдэд эрүүл аюулгүй болох юм зорилттой байж байгаа. Хүүхдэд ээлтэй засаглалт 2020 хөтөлбөрийн хүрээнд 10 дугаар багт 26 дугаар байранд аз жаргал төвийг удахгүй нээх юм байна.
Энэхүү төв огтод тулгамдсан асуудлаар зөвлөгөө мэдээлэл өгөх, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх, эрүүл мэндийн боловсрол олгох үйл ажиллагаа явуулах юм байна. За ингэснээр охтыг хүчирхийлэл өртгөөс сэргийлэх ажил болно гэдгийг онцлоо. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгчээр Үлзийбат барьцаад зээлийн газар ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Харин одоо үзэгч та бүхэн товч мэдээ болонд анхаарлаа тулна. Монгол Улсын үндэсний статистикийн хорооноос Дэлхийн банктай хамтран өрхийн нийгмийн эдийн засгийн 2016 оны судалгааны үр дүнд үндэслэн ядуурлын түвшин тоцжээ. Судалгаанаас үзэхэд 2014-нд 634 мянган хүн буюу 21.6% байсан бол өнгөрөх оны байдлаар 907.5 мянган хүн ядууралд орсон байна. Үүнээс үзэхэд манай улсын ядуурлын түвшин 29.6% болж өсжээ. Ядуурлын түвшин Улаанбаатар хотод 24.8%-тай, за аймгийн төвүүдэд 31.8%-тай, сумын төвүүдэд 32.3%-тай, харин хөдөөд 38%-тай гарсан байна. За нийт иргэдийн 42.2% нь зээлтэй бол 57.8% нь зээлгүй байгаамаа. Нийт зээлийн 36.9% цалингийн зээл, 20.6% тэтгэврийн зээл, 3.4% нь орон сууцны зээл, 9% нь өрхийн хэрэглээний зээл, 21.3% нь малчны зээл, 2.3% нь бизнесийн зээлтэй байна. Онцгой байдлын ерөнхий газраас Мерсикор олон улсын байгууллагатай хамтран малчдад цагаагаар мэдээллийг мессежээр хүргэх үйлчилгээг нэвтрүүлэхээр ажиллаж байна. Өвлжилтийн хүндрэлийг даван туулах, малчдад цагаараа мэдээллийг шуурхай хүргэх зорилгоор гар утасны мессеж үйлчилгээг нэвтрүүлэх тусгай аппликейшн боловсруулан өнгөрсөн 6 дугаар сараас хойш туршиж байгаамаа. Туршилтанд 57 мянган малчин хамрагдсанаас 51% цагаагаар мэдээлэлээ тус системээс авсан байна. Ингэхдээ 90% нь маш сайн таарсан гэсэн үнэлгээг өгсөн байна. За тус аппликейшнийг ашиглан нийт 21 аймгийн 1550 багийн 160,600 малчин өрөх цагуурын мэдээллийг шуурхай хэлбэрээр гар утаснаас хүссэн үедээ авах боломж бүрдэж байгаамаа. Тодорхойлбол мессеж үйлчилгээг 330 мянган малчин өрөх хэрэглэж, онцгой байдлын ерөнхий газраас гаргаж байгаа цагаарын аюултай болон гамшигт үзэгдлийн мэдээллийг шуурхай өөрийн хүссэн үедээ авах боломжтой болох юм а. Ингэснээр малчид багийн түвшинд цагаагаар мэдээ, бэлчээрийн ургацын мэдээ, мэрэгжлийн байгууллагаас гаргасан цагаагаар аюултай болон гамшигт үзэгдлийн мэдээллийг шуурхай за өөрийн хүссэн үедээ хүлээн авах боломжтой болж байна. Цаашид уг үйлчлэгийг хөгжүүлэн малын өвчний гаралт, цасны хэмжээ, бэлчээрийн дааз, малын түүхий эдийн зах зээлийн үн гэх мэтчлэнгээр мэдээллийг хүргэх боломжийг бүрдүүлэхээр ажиллаж байна. 2018 онд батлагдсан төсөвт багтаан шаардлагатай вакцины биобэлтгэлийн хэрэгцээ захиалгын тоо 2017 оны эхний 9 сарын байдлаар төсвийн гүйцэтгэл тайлан за өмнөх хурлын шийдвэрийн хэрэгжилтийг хэлэлцлээ. Өмнөх хурлын шийдвэрийн дагуу хорооны дүрмийг эрүүл мэндийн сайдын тушаалаар батлуулсан за насанд хүрэгчдийн гепатит Б вирусын эсрэг вакцины, гепатит А вирусын эсрэг вакцины, томоогийн вакцины тариурын санхүүгийн асуудлыг шийдвэрлэсэн. Хурлын төгсөлд 2018 оны вакцины захиалгыг баталсан тоогоор нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан болон эрүүл мэндийн яамны тендерээр цаг хугацаанд нь худалдан авч нэмэлт шаардлагатай вакцины дагалдах хэрэгслийг 2018 оны төсвийн тодтолд оруулж шийдвэрлэхээр болсон байна. Монголын судлаачид Өмнөд Солонгосын археологчдын багтай хамтран 2000 орчим жилийн настай хятад говц өмссөн эрэгтэй хүний мумиг олж илрүүлжээ. Судлаачид Алтай нурууны шивэд хархан орчимд хамтарсан судалгаа хийх явцдаа 165-аас 170 см өндөр эрэгтэй хүний булшийг олж илрүүлсэн байна. Энэ хүнийг эртний худалдааны маршрут болох торгоны замын дагуу аялж исэн худалдаачин за эсвэл хятадаас цагаачлан Монголд суурьсан хүн байж магадгүй гэж судлаачид үзэж байгаамаа. Одоогийн байдлаар Монголын археологийн судалгааны төвд хадгалагдаж байгаа мумийн хувцсыг энэ сард Өмнөд Солонгос ДНК-гийн шинжилгээ хийхээр төлөвлөжээ. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. МИЖИ телевиз Дорнод аймгийн 13 сумаас мэдээллийг хүлээн авч тогтмол үзэгч та бүхэнд хүргэж байгаа билээ. Өнөөдрийн сумдын мэдээ болонд анхаарлаа тулна.
Халахгүй сумын засаг даргын 2017 оны А116 дугаар захирамжаар халахгүй марафон 2017 бүх нийтийн гүйлтийн тэмцээнийг сумын хэмжээнд зохион байгуулах ажлын хэсгийг байгуулан бэлтгэл ажлын төлөвлөгөө нийлтийн арга хэмжээний хөтөлбөр өдөрдөмж боловсруулан сумын засаг даргаар батлуулж сумын нийт төрийн болон хувийн хөвчлийн байгууллага иргэдэд өдөрдөмж хүргүүлэн ажилласан байна. Халахгүй марафон 2017 бүх нийтийн гүйлтийн тэмцээнийг 2017 оны 10 дугаар сарын 14-ний өдөр зохион байгуулж хэд хэдэн ажлыг хийж гүйцэтгэлээ. Үүнд тэмцээн зохион байгуулах замдал байх хэмжин туг дарцгийг 100 м тутамд замын хоёр талаар хатган байршуулж тэмцээний аннаас илхэн бэлтгэл ажлыг бүрэн ангаж ажилласан байна. Халахгүй марафон 2017 бүх нийтийн гүйлтийн тэмцээний нээлтийн арга хэмжээг засаг даргын тамгын газрын төвдөл байд хийж төрийн талбай мандууллаа. За эрүүл агаар ийм өрөөндор сумын төвөөс тэмцээн зохион байгуулах газар хүртэл төрийн болон хувийн хөвчлийн байгууллагын албан хаагчид иргэдтэйгээ 2 км-ийн явган алхалтыг хийсэн байна. За мөн автомашингүй өдрийн хүрээнд сумын төв замуудыг цагдаагийн хэсгийн албан хаагчид хааж хууль дүрмийг мөрдүүлжээ. Монгол Улсын засгийн газрын 2017 оны 5 дугаар тогтоол аймгийн засаг даргын А461 тоо захирамжийг хэрэгжүүлэх нийтийн биеийн тамир гүйлтийн спортоор дамжуулан хүн амын эрүүл мэндийг дэмжих, нийгмийн эрүүл мэндийг хөгжүүлэх зорилгоор булган марафон 2017 бүх нийтийн гүйлт 2017 оны 10 дугаар сарын 13-ны өдөр суманд амжилттай зохион байгуулагдлаа. 19-с 29 нас, 30-аас 39 нас, 40-с 49 насны эрэгтэй эмэгтэй ангиллаар нийт 54 иргэн оролцсон байна. 19-с 29 насны эрэгтэй ангилалд 1-р баринд Мигмардорж, 2-р баринд Цэрэндаш, 3-р баринд Дөлбатар, эмэгтэй ангилалд 1-р баринд Отгон туул, 2-р баринд Эрдэнэзаяа, 3-р баринд Сүрэнчимэг, за 30-аас 39 насны эрэгтэй ангилалд 1-р баринд Алдрангай, 2-р баринд Идрбатар, 3-р баринд Амар тайван, за эмэгтэй ангилалд 1-р баринд Батцэцэг, 2-р баринд Уранчимэг, 3-р баринд Алмаа, 40-с 49 насны эрэгтэй ангилалд 1-р баринд Гамбат, 2-р баринд Мэнтхүү, 3-р баринд Батцэнгэл, за эмэгтэй ангилалд 1-р баринд Отгон туул, 2-р баринд Туул, 3-р баринд Эрдэнэчимэг нар шалгарч өргөмжлөл медаль мөнгөн шагналаар шагнагдлаа. Дорнод аймгийн засаг даргын 2017 оны 10 дугаар сарын 6-ны өдрийн А461 тоод Дорнод марафон 2017 бүх нийтийн гүйлтийн тэмцээн зохион байгуулах захирамжийн дагуу сумын засаг даргын захирамжаар тэмдэглэсэн ажлын хэсэг зохион байгуулан ажиллаа. Тэмцээнд засаг даргын тамгын газар, ерөнхий боловсролын сургууль, хүн эмнэлэг, соёлын төв, цэцэрлэг, за багийн иргэд төвхтэй оролцсон байна. Тэмцээн 5 насны ангилаар зохион байгуулагдаж 14-өөс 29 насны ангилалд Баяртулаг, 21-ээс 30 насны ангилалд Батсуур, 31-ээс 40 насны ангилалд Наранбаяр, 41-ээс 49 насны ангилалд Батчлуун, 50-аас дээш насны ангилалд Баансар нар тус тэргүүн баринд шалгарлаа. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаат зээлийн газар. Үзэгчдээ одоо та бүхэнд өнөөдрийн Дорнод аймгийн ханшийн мэдээг үзүүлье. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаат зээлийн газар. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Хамт исэн эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье.
Үлзий бат барьцаат зээлийн газар. Манай барьцаат зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд дээрлэх Үлзий бат барьцаат зээлийн газар.